Хөгжилд тэмүүлсэн бүтээлч хан уул. Хан уул дүүрэгт өнгөрсөн 3 жилийн хугацаанд 80 орчим километр автоцамыг өргөтгөн шинчилж, шинээр ашиглалтанд оруулсан байна. Зам дагаж хөгжилд ирдгийн жишгээр шинээр ашиглалтанд орсон зам дагуу сүйжлийн бүс нэмэгдэж, томоохон хороололлууд бий болж байгаагаас гадна бизнесийн шин боломжууд нэмэгдэж, энэ хэрээр дүүргийн иргэд ажилттай, орлоготой болж, тээвэр логистикийн өртөг зардал уурч, иргэдийн өмч хөрөнгийн үнцэн бодтойгоор өсөж, эдийн засгийн үр өгөөж нэмэгдэн, ирээдүйн амьдралын баталгаа хангагдж байна. Хөгжилд тэмүүлсэн бүтээлч хан уул.